Би одооноос өөр газар ингээд бичлэгээ хийж байгаа. Гэхдээ яг хуу миний бас нэг мөрөөдөл бийлсэн. Би нэг бичлэг хийхдээ ардаа ингээд Sailor Bat-на харагдуулаад бичлэг хий гэж мөрөөддөг байсан. Ямар ч би илүүллээ. Гэхдээ энэ бол зүгээр дурч үзэж байгаа шүү. Юурээс ингэж хийхгүй хаа. Энэ зүгээр сая л гинт яраад ингээд ичлээ. За тэгээд өөрөөр дурч үзэх баг. За тэр яг. За тэгэхээр өнгөрсөн удаад хэдүүлээ Halloween-аар аим шиг кино бичлэг болгож оруулсан шүү дээ. Тэгэхээр энэ удаанд 11 сар гарцсан хэлтрэгээ гуулгаа ихтэй хүүтэн зарим талаараа хэцүү байгаа ч гэсэн цас ороод бүхэм цагаан нар учигдаад цаанаасаа л нэг гоё дээ шинэ жил орж байгааг хэлэхүү сэтгэл санаа сайхан байгаа даа гоххой. Тийм болохоор энэ удаад халуун дулаан уур амьсгалтай хөвгөлтэй дуутай хууртай гэр бүлийн кино ярьж хүргье гэж хийсэн. За тэгэхээр та бүхэн бүгдээрээ бичлэгтэйгээ дуустал хамтаагаараа ингэ хэдүүлээ бичлэг рүүгээ орцгоё. Эрт үрдийн цагт Мексикт дуу хөгжимд хайртай нэгэн гэр бүл байжээ. Коко гэх жаахан охинтойгоо гурвуулаа амьдран суудаг байсан ч нэг л өдөр аав нь дэлхийд аяар дуу хоолойгоо сонсгох мөрөөдлөө даган гэрээ орхин яваад ахиж эргэж ирээгүй юм. Коко охин аавыгаа удаан хүлээсэн ч ирсэнгүй. Харин түүний ээж аавыг нь үзэн хатаж өөлд суухын оронд гутал уян үүнийгээч ажил болгосноор энэ гэр бүл үеэс үедээ гутал үйлдвэрлэдэг бизнесээ өвлүүлэх болсон. Мөн дуу хөгжмийг үзэн ядаж бүр яснаасаа хорсоор ирсэн. Сайд урдсан жаахан охин Коко нь манай киноны гол зүрийн хүү болох Мигелийн өндөр эмээ нь буюу эмээгийнх нь ээжээ гэсэн үг. Коко эмээнь зарим зүйлийг санахаа боллоо нэлээн хөшөрсөн ч Мигель хүү түнд өөрийнхөө амьдралын бүхэл ховживыг базна. Тэгэхэр Коко мамагийн охин мэдээж Мигелийн эмээ бөгөөд яг л үеэс үед яаж ирсэн тэр зангаараа дуу хөгжмийг яснаасаа үзэн ядна. Энэ гэр бүлд болохгүй байгаа ганц зүйл байгаа бөгөөд тэр нь Мигель гэр бүлээсээ нууцаар дуу хөгжинд үнэхээр сэтгэлээсээ хайртай явдал юм. Дуу хөгжингүйгээр амьдарч чадахгүй л гэсэн үг. Түүний урлагт хайртай болгосон хүн бол Мексикийн бүх цаг үеийн хамгийн алдартай дуучин жүжигчин хөгжмийн зохиолч Эрнесто Дела Круз гэхүүн. Түүний өөрийн зохиосон дуугаа дуулахад бүхэл хүмүүс бишрэн шүтгээс өөр аргагүй байдаг байлаа. Харамсалтай нь тэр 1942 онд нэгэн тоглолтынхаа үеэр гинтийн ослоор өнгөрсөн юм. Мигелийн мөрөөдөл нь яг түн шиг л болох. Урлагийн хүн болох нь түүний мөрөөдөлч үүнийг яаж гэрийнхэнтэй хэл зөрөглөх билээ дээ. Уг нь өнөө оройд Дела Круз нэрмжит авиасаа үзүүлэх нэгэн том тэмцээн болно. Түүнд Мигелийг ороч ээлгэ зүүлнэ. Яг энэ үед имэн гарч ирэх бөгөөд хүүг нь буруу юмд уруу татлаа гэдэргээд бөөм өөр болж болж аваад л явна. Бүгд гутлаа үйлдвэрлсээр манай Мигель харин өнөө орой авиаснуудын тэмцээнд орчиж тэхүүл гэж аваад тань. Гэвч энэ өдөр нь Мексикийн хувьд бурхан болгосд нь гэр бүлийнхэн дээр зочлолтой өдөр нь юм. Энэ тахлын ширээн дээр бүхэл бурхан болоочдынхаа зургийг өрчлөөлөн тэдгээр нь өхөстийн ертөнцөөс ирдэгэ гэж үздэг учраас бүр нэлээд чухал өдөр гэсэн үг. Мигель өдийг хүртэл нэг газар нууцаар дуу хөгжмийнхөө бэлтгэлийг хийсээр ирсэн байхын тэр. Дела Крузиг үнэхээр л их шүтэр биширдэг тэр бүхэл дуу бичлэг киног нь үзэж түүнээс суралцаар ирсэн. Одоо л чадахгүй бол хизээ чадахгүй гэж итгэн Мигель гэр бүлээсээ нууцаар тэмцэн рүү явхаар алдав. Гэсэн ч холдож амжаагүй байхад гэрийнхний түнд гутал үйлдвэрлэх бизнесээ өвлүүлнэ гэдгээд өчнөө юм ярьснаа. Ямар ч хэдүүлээ бурхан болоочтой ихлээр тосч авъя гээл нэлээд хөрцгөөсөн байдаг. Энэ үеэр Мигелийг дагах дуртай гудамжны нохоо тахлын хоолноос нэдэж мэдтсэн. Болиулах гэж татах үед Коко мамагийнх нь гэр бүлийн жаастай зураг унж хагараа. Зургийг дэлгэж үзээд шоконд орхон тэр. Эрнесто Дела Круз? Урлагийн замнал хөөхөр явсан элэнцүү өвөгийнх нь гарт байгаа гитар нь шүтдэг дуучин Эрнесто Дела Крузийн гитар байж таарна. Бүх зүйлийг баталгаажуулж Эрнесто Дела Круз бол миний элэн цөгөө. Тийм учраас л би урлагт хайртай юм байна. Энэ тэмцээнд би заавал орно л гин. Гэсэн ч гэр орноо орхиж явсан хүнийг чи дагаж дуурайж яах нь вэ гэд гэрийнхэн нь ихэл дургуй байдаг. No!
Гэр бүлийн гишүүд нь түүний хүсэл сонирхлыг ойлгохгүй байгаад үнэхээр их гомдож шаналаа. Гитаргүй болсон ч тэр тэмцээнд заавал орно гэж зүтгэнэ. Өөрийн гэсэн хөгжмөнтэй байж л хог тэмцээнд орохт бол заавал гитар олохтой алхуртай болно. Гэсэн ч түүнд гитара зэлэх хинж байсангүй. Гинтэл нэг сайхан санаа төрнө. Энэ нь Элен Цөвөө Дела Крусийн бунханд очин түүний гитарыг зэлэх байлаа. Мэдээж мах цусны тасархаа юм чи энэ үйлдэлийг нь ойлгоно л гэж бодож байгаа шүү дээ. Таны ач хүүгийн ач хүү Мигель байна. Ганцхан удаа гитарагч зэлэн өөрийн боломжийг атгах хэрэгтэй байна гэж хэлэн хөгжмөд уурхтал. Тэнд байх хүмүүс Дела Крусийн гитар алга болчихлоо гээл өөмэн боллгүй яхав. Ингээд л баригдлаа та гэтэл Мигель сүнс болчгүй гэмээр түүний хүмүүс харж бас сонсч чадахгүй болсон байдаг. Юу болсныг ч ойлгохгүй паниктж байтал гинтэл өөхөксдгийг хараад эхэлнэ. Тэгээс зогсохгүй Мигелийн гэр бүлийн хүмүүс ч байхан тэр. Папа Хулио? Ола. Хисэг гайхаж гайхаж зогсны эцэст түүний илэн цэмээ болох Эмельда өөхөксдийн ертөнцөөс нааша гарч ирж чадахгүй байна гэх мэдээг дуулаа. Юу болоод байгаа талаар асуухаар хамт явцгаана. Гүүрийг даван өөхөксдийн ертөнц рүү ороход нүдэндээ ч итгэмээргүй үлгэрийн гимээр орон байхан зэр. Энэ хачаа хачаа амтд нь өхөксдөд хөтөж хийдэг амтд гэхүүд ээ өгсөн хүн болгон л байдаг юм шиг байна. Энэ өдөр өхөксдийн ертөнцөөс нааша гүүр гарахын тулд гэр бүлийнхэн тэдний зургийг тахилын ширэн дээр тавьсан байх ёстой байхгүй юу? Тэгээд зураг нь байгаа бол гарч чадна, зураг нь байхгүй бол гарч чадахгүй гэсэн үг. Тэгээл тэнд нөгөө хилэн симэн ёстой бүснүүлж өгдөө. Манай гэр бүлийнхэн миний зургийг жил болгон тахилын ширээн дээр тавьдаг. Та нараас л алдаа гарсан байх нь гэж бөө хэрвэл. Гисэн чинь Мигельд л тэр зураг нь явж исэн байлаа л тээ. Тийм болохоор л өгөхөстийн ертөнцөөс гүр тавч чадахгүй байсан хэрэг. Ахир Мигель нь өгсөн хүний эд хөрөнгийг хулгаасан болохоор л ингэж байж байгаа юм. Гэтэ Мигель өөрийнхөө ертөнц рүү буцаад явход ямар ч асуудал байхгүй. Өглөө нар мандахаас өмнө л өөрийн удмын ямар ч хамаагүй нэг хүнээс адислал болон амлалт авахд л болно. Эмельда түүнийг ажиллах боловч оронд нь ахиж хизээж битгий дуу хөгжим оролдоор ойлгоно. Үүнийг нь зөвшөөрөн хүний ертөнц рүүгээ буцаж очих хэдий ч амлалтаа биелүүлээгүй тул буцаад л өхөксдийн ертөнцөд хүрээд ирнэ. Энэ миний л амьдрал. Өөрийнхөө амьдмаар байна гэд өөр хүнээр ажиллах гэтэл бүгд л Эмельдагаас айгаад хинэн ч ажиллаж өгдөггүй. Мэдээж түүний Элен Цөвөө Эрнесто Дела Крус учир Элен Цөвөөгөөс л адис авахд болно хэмээн дотроо бодож өглөө нар мандахаас өмнө түүнийг хайж олохоор болдог. Мигель санаандгүй явж байгаад төрөний цагдаа нарт баригдаг залуу би Дела Крусийн сайн найз байгаамаа эдрэгэд мэдүүлэг өгөн цагдаагийн газраас гарч байгаа та таарахын зэр. Түүнээс гуйж буцаад явахын тулд зөвхөн өвөөгийнх нь ажил хэрэгтэй байгаа юм аа гэхэд энэ залуунч туслахаар болж харин Мигель буцаж очихдоо түүний зургийг авч явсан гэрийнхэн тахилын ширэн дээр тавхаар болдог. Тэднийг ч Эмельда болон түүний хөтөж амтан хайх гэхүү хөөх гэхүү хайж хөөж эхэлнэ. Өгсөн хүн шиг болгож мейкап хийхгүй бол яаж амар тавиа явах вэ? Энэ залууг нь Хектор гэх бөгөөд Мигелийн нүрийг өвдөхэн бодож өгнө. Дела Крус түүний найз байсан учраас олж өгч чаднаа л гэдэг бөгөөд тэр хоёр түүний тоглолтын бэлтгэл болж байгаа газар руу явахаар болдог. Гэтэл Дела Крус бэлтгэл дээр байдаггүй ба түүний тоглолтыг очиж үзье гэсэн ч зөвхөн онцгой урилгаар л ордог учраас боломжгүй. Харин нэг урлагийн тэмцээн болж байгаа бөгөөд тэрэнд орж төрүүлвэл тоглолтын дээр ая дугаа өргөх боломжтой л гэнэ. Тэгэхэр нь бэдүүлгөө тийш явахаар болохгүй яах вэ? Энэ үед Мигелийг түүний эленц голонцууд хайсаар л байдаг. Тэмцээнд орохын тулд мэдээж тэр хоёрт гитар хэрэгтэй. Гитараа ирэх гарнаа. Энэ газарт нь мартагдагсад амьдрдаг гэхүүд ээ. Тэдний гэр бүлээс нь хинж дурсдаггүй. Тахилын ширээ засахгүй зураг хөргийг нь гаргаж тавьдаг гэсэн үг. Нөх өрөлттэй биби нэ ахагч дүүгээр л дуудана. Хамаатан үчигэл. Нэг ахасаа гитарыг нь гуйхаар болдог ба нэлээ ааша ихтэй хүн байхын зэр. Гэвч өөхөх цаг минь нэлээ төгсөн би одоо уурлаад явах вэ? Чи надад ганц сайхан дуудуулж өгчөөд гитарыг минь аваа л гэхэд Хектор үнэхээр гоё дуудуулдаг байс таарна.
Дуудуулж дуусмагцал баярснаа илэрхийлэн алх болох ахгүй. Түүнийг одоо санан дурсдаг нэг ч хүн хорвоод үлдээгвэ гэсэн үг. Тэгэл ингээд ил болоод замхраа талгуулж байгаа. Гитартай босоо хоёр маань тэнцээ нэгч зөрөө гой дуулж хөгжимддэг хэктрийг мана Мигель эхэл бишрэн. Дела Крус нэрэмжит авиаслаг мексикчууд гээд үнэхээр сүр тэмцэн болж ахын тэр. Уг нь Дела Крусийн намайг дурсаарай гэх хамгийн дуртай дуугаа дуулах гэсэн боловч тэр дууг нь барыг хүн болгон дуулаад байсан болохоор өөрөө дуулахаар болдог. Ингээд Хектор чаддаг мэдгээ бүгдийг нь заа зөвлөөд мана Мигельч тайзан дээрэ гарна. Хэсэг нилэн сандарсан ч өөрийнх нь мөрөөдөл босонхой чадах бүхнээ л хийж тэр нь ч хүмүүст таалагдхан зэр. Ингээд тэмцээнд ялхан бат боллоо гэтэл түүний гэрийнхэн нь энэ хүртэл мөшгөөд ирсэн тул зүгтгаасүр арахгүй болдог. Мигелийг хайж байгаа тухай мэдээлэл гарахад Хектор түүнд гондхон тэр. Энэ бүх хугацаанд чи миний зургийг аваад явчих болох байсан байна. Гэхэд надад урлагийн хүний л адс хэрэгтэй хэмээ. Тэр хоёр ч маргалдан хоёр тийш болно. Эцэст нь имейл даач Мигелийг байраа. Адслаж өгөх болохоор хурдан буц гихч. Мигель, та үүнийг ойлгохгүй байна. Би дуу хөвчөнгүүгээр амжирч чадахгүй л гэхэд имейл даа мөн л үнэхээр сайхан дуулдаг байж таархан зэр. Имейл даач дуу хөвчөнд дууг нь үнэхээр хайртай нэгэн байсан юм. Нөхөр нь түүний коко охинтой орхиж явсан эргэж ирээгүй болохоор л дуу хөвч минийг үзэн ятах болсон. Дела Крусийн тоглолт руу урилгагүй бол орохгүй тул тухайн тоглолт руу орж явсан хамтлагийнхантай эвтэйх нэгдэд орж ирдэг. Ингээд эцэст нь үржлэг дээр очиход дэвэн дэлхийн хамгийн алдартай хүмүүс цуглсан нүсэр шоу болж байх бөгөөд тэр дундаас Дела Крусийг олж уулзах нь үнэхээр л хэцүү байлаа. Түүний анхаарлыг өөрөөр татахын тулд тайз мэд өндөрт гарна дуулахад бүхэл хүний анхаарал Мигель дээр ирнэ. Ингээд л эцэст нь илэн цогтойгоо олсон өөрийгөө хэн болохыг танилцуулна. Дела Крус, ач хүүгийн минь ач хүү ийм авьяастай байх юм гэж бахтан баярлаж түүнийг таарсан болгондоо л гайхуулна. Би тантай удаан хамт баймаар байгаач нар мандахаас өмнө явах ёстой учраас та намайг одоо ажиллаад өгөөч ээл гэн. Яг ажилтгийн даваан дээр Хектор гарч ирэн Мигелэс миний зургийг аваад яваач те хэмээн зөвхөрсөн байдалтай гоох бөгөөд Хектор одоо л явж хайртай гэр бүлээ ганц удаач болов харж чадахгүй бол удахгүй энэ хөвгтийн ертөнцөөс арчигдаж алга болон хайртай хүнээ ахиж хизээж харахгүй юм. Энэ бүгд чиний буруу. Чи миний дууг хулгайсан гэсээр Дела Крус руу нэлээн уралхан тэр. Хектор Дела Крус хоёр хамтран зүтгдэг байж л тээ. Тэд нэр нэг баг байсан бөгөөд Хектор хэдхэн сарын дараа гэр бүлээ санаад байна хэмээ. Уралгийн орхин гэрлөөгөө буцаад явхаар болсонд Дела Крус ихэл дургуутсан юм. Ингээл Хектор гинтэл эцсийн юмнаас хордлого болоод өгсөн бөгөөд эцэст нь одоо л энэ бүх зүйл Дела Крусийн санаа байжээ гэдгийг ойлгоно. Хекторын зохиосон дуунуудыг л өөрөө болох гэж түүнийг алсан юм. Ингэж л Эрнесто Дела Крус амжилтанд хүрсэн төдийгүй Хекторын бүх амьдралыг сүрүүлсэн. Өөрийнхөө л мөрөөдлийг биелүүлэхэд бол юу ч хамаагүй хийхээр хүн байсан байдаг. Мигельч одоо энэ үнэг нь мэдэх тул түүнийг хүний ертөнц рүү явуулж чадахгүй дээл юм. Өөрийнх нь ач хүүгийн ач хүү байсан ч хамаагүй түүнд нэр төрүүлж хул. Мигелийн урам нь хугарлгүй яхав зэ. Үзэж дэмжиж дуурайж үссэн шүтэн нь ийм адгийн хүн байсныг мэдээд энд Хектортой таарах бөгөөд Хекторийн өмнөөс харамсан түүнээс зөндөө уучлалгүй хэдийч зөөлөн сэтгэлтэй Хектор зүгээр дээлгэн. Аавыгаа уучлаарай. Аав нь охин дээр очих гэж бүх чадлаараа л хийсэн хайрт Коко минь гэн. Энэ мөчөд Мигель түүнд гэр бүлийн зургаа үзүүлэхэд Хектор л анханасаа түүний илэн цөвөө байсан байж таардаг. Дэлхийд ихнээ шүтэн дуурсагдах хөстөө хүн нь Дела Крус биш, та юм байна шүү дээ гэхэд намайг дурсаараа дөг би охиндөө л зориулж дуулсан дэлхийд зориулаагүй л гэн. Харин Мигель та миний илэн цөвөө гэдэгт би хязгааргүй баяртай байна л гэдэг. Тэднийг имейл та хүтэж амтантайгаа ирээ аврах бөгөөд бүгд л түүнийг нар мандахаас өмнө явуулж чадах болсноо баярлцгаана. Харин Мигель тэдэнд илэн цөвөөгийнхөө зургийг авч яваа охиныг нь харуулмаар байгаагаа тайлбарлахад эхлээд ихэд дургуй байсан ч Мигель бүх болсон зүйл Дела Крусийн хорон санаа гэд бүгдийг тайлбарсны дараа тэд Хектор туслахаар болдог.
she's forgetting you. Хекторийн зураг нь яг одоо тоглолтоо хийж буй Дела Крузийн Ингрин Карманд байгаа. Хоорондоо төлөвлөгөөгөө ярилцсан хайж эхлэвгүйгүй л азар Дела Крузтэй таарчхан тэр. Түүнийг хөөж хамгаалагчдтай зодтолдож нилээн болно. Эцэстэн зургийг аваад Мигелийг гэртээ буцаж очоод гэр бүлчин чамд хайртай гэдгийг л битгий мартаарай хэмээ. Түүний яг адилах тэрхэн акшнд гайта Дела Круз гарч ирхэн тэр. Би өөрийнхөө нэр төрийг хамгаалахын тулд бүхнийг хийнэдрэгэ томорч байтал тэр ярааг нь үзэгчд рүү шууд амжуулаа. Ямар муухай хүн болохыг нь тэгээд зогсохгүй хүн амьны хэрэгч үйлцэн гэдгийг тэр аяараа мэдцгээх болно. Өндрөөс унж байсан Мигелийг аз болж Имелтайг хөтөж амтлан аврах боловч Хекторийн зургийг гараас алдчихын тэр. Ингээд Мигел буцаж явсан ч Хекторийн зураг байхгүй учраас аав охин хоёр бие биенээ хизээ чахан харж чадахгүй. Хорвоо дээр Хекторийг дурсан санах хамгийн сүүлийн хүн Коко учир Коког үхэх тэрхэн акшнд Хекторч үхэхдээ ертөнцөөс замхран алгуулах болно. Харин одоо Дела Крузийг магтан бишрэг хинж үлдэхгүй нь ойлгомжтой. Бүгд түүний жинхэнэ хэн болохыг харсан. Хекторч биен муудах бөгөөд энэ нь Коко түүнийг баг багаар марцаар байна гэсэн үг. Нар мандахаас өмнө Мигел явах ёстой учир Коко маамаадаа заавал аав нөхөндөө хайртай байсан шүү гэдгийг хэлэхээр яарангүй. Коко маама, таны аав танд үнэхээр хайртай байсан шүү гэж олон дахин хэлэх хэдий ч Коко хитрхийн хөгшин болсон тул үүнийг нь ойлгохтойч ойлгож чадахгүй байх нь гонгтой. Coco, please, don't forget him. What are you doing to that poor woman? Mama, түүнийг баг байхад аав нь түүнд зориулж хийсэн дуу болох намайг дурсаарай гэх дууг дуулж өгөхөд Коко эцэст нь аавыгаа санан дурсдаг. My papa used to sing me that song. Your papa loved you so much. Шургуулганаасаа түүний зургийг гаргаж ирэхэд ингэж нэг гэр бүлийн зураг нь бүрэн бүтэн болох нь тэр. Энэ явдлаас хойш нэг жилийн дараа Хектор маш олон хүмүүст намайг дурсаарай гэх алдартай дуу зөвхөөсөн гэдгээр алдарсан байх бөгөөд Кокоч тэнгэрийн орондоо заларсан байдаг. Энэ өдөр бурхан болгочд мань гэртэ зочлон ирдэг өдөр бөгөөд тахлын ширээн дээр Хекторийн зурагч байх нь тэр. Ингиж эцэст нь гэр бүлэрээч уулзаа, дуутай хавартай, аз жаргалтай, амар сайхандаа жаргана. За ингээд энэ удаагийн бичлэгийг манд дууслан үзэнд баярлалаа. Subscribe-а дарж амжаагүй бол subscribe-а дараарай. Мөн like-а дарж ирцээ бүртгүүлээрэй. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.